За сайн байцгаана уу та бүгдэд энэ өдрийн минь төвшүүлье. За тэгэхээр лабораторийн хичээл гэдэг бол ихтэй сургуулийн ялангуяа инженер технологийн салбарын одоо сургалтын маш чухал бөгөөд одоо үндсэн хэлбэр нь лабораторийн хичээлийн үр дүндэл оюутны одоо тэр мэрэгжлийнхаа дагуу олж авах мэдлэг чадвар дадлыг бол одоо лабораторийн хичээлийн явцтал бий болдог. За үүнээс гадна лабораторийн хичээлээр олсон ур чадвар дээр үндэслээд одоо цаашдын судалгааны ажил хийх, үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж дээр ажиллах, түүхийд болон бүтээгдэхүүний чанарыг одоо үнэлэх, үнэлгээ хийж чаддаг энэ дадал чадвар бол одоо олгогддог юм аа. Тийм ч учраас одоо дээд сургуулиудын лаборатори бол одоо орчин үеийн үйлдвэрүүд ямар тоног төхөөрөмж хэрэглэгдэж байна вэ? Тийм л одоо тоног төхөөрөмжүүдээр бол лаборатороо бол одоо тоноглохыг, тэн дээрээ хичээл сургалтаа явуулахыг бол зорж тэмүүлж байна. Тийм ч учраас энэ бол лаборатори гэдэг бол одоо их сургуулийн хамгийн одоо үнцэнтэй, үнтэй нэг хэсэг нь байхаас гадна сургалтын одоо гол цөм нь байдаг. Тэгэхээр зэрэг лабораторийн хичээлийг явуулахын өмнө бол одоо багш яг хичээл хичээлийнхаа онлайн хичээлийнхаа агуулгад нийцсэн лабораторийн хичээлүүдийг төлөвлөн лабораторийн хичээлийн зорилго бол яг ямар дадал чадварыг олгох вэ гэдгийг бол багш маш сайн томьёолж өгөх ёстой. За тэгээд бол лабораторийн хичээлд бол юу хийх үү гэдэг даалгаврыг өгнө. Энэ лабораторийн хичээл дээр бол зөвхөн тоног төхөөрөмж дээр ажиллахаас гадна хөдөлмөр хамгааллын зааварчлал, химийн янз бүрийн реакц уралтай бол ажиллах чадвар энэ мэдлэгийг бол энэ лабораторийн хичээлийн үр дүндэл одоо олж авдаг. Лабораторийн хичээлээр олж авсан мэдлэг чадвараа бол одоо бие даалтын ажил, курс, дипломын ажил хийхэд бол яг лабораторийн хичээлдэр суурилсан энэ мэдлэгийг л одоо ашигладаг учраас лабораторийн хичээлд бол маш ач холбогдол өгч байгаа юм аа. Тэгэхээр зэрэг инженерийн одоо салбарын лабораторийн бодвол бол материал судлалын лаборатори. За энэ бол түүхийд бүтээгдэхүүний чанарыг үнэлдэг лабораторийн тоног төхөөрөмжүүд байхаас гадна үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжүүд, програм хангамж бүхий компьютерийн өрөөнүүд гэсэн ийм одоо үндсэн төрөл бол байна. Тэгэхээр зэрэг энэ лабораторид бол сүүлийн үед зөвхөн уламжлалт аргаас гадна сүүлийн үед бол энэ лабораторийг төшгөлсөн идэвхтэй сургалтын аргуудыг бол лабораторийг төшгөлж явуулж байна. Жишээлбэл бол одоо сургалтын орчинд суурилсан сургалтууд, асуудлыг шийдвэрлэх сургалтууд, гих мэдчлэнгийн энд бол одоо лабораторийг л одоо ашиглаж байгаа. Тэгэхээр зэрэг лабораторид бол оюутан яг багаж тоног төхөөрөмж дээр ажиллаж сурхаас гадна үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн бол одоо яаж бий болдог юм бэ гэдгийг бол одоо үйлдвэрлэлийн энэ сургалтын лабораторийн тоног төхөөрөмж дээр одоо явуулж үзнэ. Тэгээд тэрнтэй л одоо үнэлгээ өгөх гих мэдчлэнгийн энэ аргууд бол одоо лабораторийн хичээлээр бий болдог. За лабораторийн хичээлээр олж авсан мэдлэг чадвар бол одоо бие даалтын ажлын чухал цөм хэсэг нь. Тийм ч учраас энэ лабораторийн хичээл бол зөвхөн одоо мэдлэг чадвар дадлыг тоног төхөөрөмждөөр ажиллах мэдлэг чадвар дадлыг олохоос гадна оюутнуудад одоо хамтаараа ажиллах, багаараа ажиллах, одоо хоорондоо зөв хайрцаж сурах, мэдж байгаагаа бие биендээ дамжуулах гих мэдчлэнгийн ийм чадваруудыг бол бас лабораторийн хичээл дээрээс олсон одоо энэ чадвараараа бол цааш нь хөгжүүлдэг юм аа. Лабораторийн хичээл явуулахд бол багшаас бол маш өндөр одоо мэрэгжлийн ур чадварыг бол шаардна. Яг тэгэхээр багш бол өөрөө тэр лабораторийн тоног төхөөрөмж дээр бол ажиллаж чаддаг. Үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөөс гарч ирсэн бүтээгдэхүүнд бол үнэлгээ өгдөг. Тэрний одоо ямар чанартай байна уу гэдэгт нь юм уу чанарын дагуулал гарсан байхад юунаас болов гэдгийг бол одоо үнэлж дүгнж чаддаг байх хэрэгтэй. Тэр тоног төхөөрөмжөөдөө бол засаж үйлчилгээ хийх, эвдрэл гарах юм бол одоо тэрийг засварлах, тэр шалтгааныг нь одоо тодорхойлох гих мэдчлэнгийн ийм л чадварыг эзэмсэн байх ёстой учраас багш бол тэр лабораторийн тоног төхөөрөмжийг яг өөрийн одоо чадвараар эзэмсэн байх хэрэгтэй. Тэгээд эцэст нь лабораторийн ажлыг бол одоо тайланг маш эмх цэгцтэй зөв одоо дүгнэлт бол бичүүлж сургах хэрэгтэй. Лабораторийн одоо тоног төхөөрөмждөр гаргасан хэмжилтийн үр дүн юм болгонд бол одоо буруу байсан ч гэсэн яагаад вэ гэж
Одоо тэрэнд нь бол дүн анализ хийжэл бол сурах хэрэгтэй. Энхүү лаборатори гэдэг лаборатори бол лабораторийн хичээл бол одоо нөгөө хийвэл сурна гэж. Яг хийнгээ суралцах одоо энэ үйл ажиллагаа явуулдаг хэсэг нь бол одоо лабораторийн хичээл юм аа. Тийм учраас одоо орчин үеийн сургалтын идэвхтэй сургалтын аргад ч гэсэн энэ лабораторийг бол хичээлийг улам одоо төгс төгөлдөр болгож одоо ашиглаж байна. За ингээд анхаарал тавьсан явдалд баярлалаа. Та бүгдэд ажлын амжилт сайн сайхныг хүсье.